Сайн байцгаана уу, монголчууд минь. Намайг Ринцэнгийн Чойном гэдэг. Би энэ Мунхтулга Туяа Ай пэйжээр шүлгээ та бүхэндээ уншиж өгөх гэж байна. Баярлалаа. Хөрстийн амьдралд хөл алдсан хөлжүүхэн зүрхний минь толтон дээгүүр шувууны сүүдэр шиг дайраад өнгөрсөн шунхан улаан залуу нас минь үү. Амттан бүхний амтыг мэдэлгүй асгаж явсан залуу нас минь. Өнгөтөн бүхний өнгийг бодолгүй үрж явсан залуу нас минь. Зуны шөнийн нойрыг тоолгүй 103 учралыг мөрөөсөж, зураг шиг охидыг тэрэг шиг дайрч зууртхан мандсан залуу нас минь.